сонин содон мэдээллүүдийг хачинжигтэй үйл явдлуудыг шинэ нээлтүүдийг дизайн маркетингийн хүртэл 82.9 шинэ санаануудыг Хөг Тэнгэр радио Бобохос 82.9 Эрүүлэнх сарвал сайхан бодолтой монголчуудаа сонсогч үзэгч нартаа энэ өдрийн мэндийг хүргье. Пох нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаарт хөтлөгч редакторудаар хөтлөгч Эмма, Тума, Тема, Амма сонсогч та бүхэнд хамтдаа байна. За, нэргэлээ тэгээ хөтлөгч Туул, Эмма, Тэнгис Аагийн сонсогч та бүхэнд үзэгч та бүхэндээ хамтдаа байх болно. Багийнхандаа энэ өдрийн мэндийг хүргье. Өдрийн мэндээ. За өдрийн мэнд. За тэгээ пох нэвтрүүлгээр хамгийн шин гэсэн мэдээллүүдийг, салбар бүрийн мэдээллүүдийг сонсогч та бүхэндээ одоо нэн төрөнд хүрэхийг зорддог байгаа. Тэгээ өнөөдрийн мэдээлэл маань туулагчээс эхэлж байгаа. За Тумагаас эхлэе. За Тумагаас эхлэе. За өнөөдөр энэ удаад би миний бэлдсэн мэдээ болохоор та нар цэцэрлэгт хүрээлэнгүүдээр явж байсан бах тий. Олон улсын янз бүрийн. Тэгвэл энэ удаад би дэлхийн хамгийн жижигхэн цэцэрлэгт хүрээлэнг одоо танилцуулах гэж байна. Энэ мэдээллийг авчирлаа. Тэгээ надад бол өөрт маань их сонин сонсогдсон. Бас тэр цэцэрлэгт хүрээлэнгийнхэн зургийг харчаа бүр амар хинээс. Энийг цэцэрлэгт хүрээлэн гэх юм байх таа гэж бүр бодоод. За тэгээд дэлхийн хамгийн жижигхэн цэцэрлэгт хүрээлэн Япон улсын Нагайзуми гэдэг энэ хотод байдгийн гинэ. За тэгээ энэ цэцэрлэгт хүрээлэн болохоор хөөхөө та нар хараад над чиг инээж магадгүй. Тэгээ бүр Гиннесийн номонд бичигдсэн байгаа энэ цэцэрлэгт хүрээлэн дэлхийн хамгийн жижигхэн цэцэрлэгт хүрээлэн гэдээ бүр албан ёсоор бичиж тавьсан байгаа. Вау. За тэгээ энэ цэцэрлэгт хүрээлэн ердөө тэг 124 м квадрат талбайтай. Тэгээд зочид нь энэ цэцэрлэгт хүрээлэн дээрээ ирж суугаад тэгээ сайхан орчин тойрноо нүдээр үзээд ингээд тэг жоохон нэр нь хүндэтсэн юм байна тий. Тайвшраад ингээд суух боломжтой. Тэгээд тэгж сууж байхдаа за одоо энэ цэцэрлэгт хүрээлэнд өвс байна уу байна. Чулуу байна уу байна. Сандал байна уу байна. За тэгээд тэрэн дээрээ суугаад ингээд ингэж тогтчуулаад тэгээд ингээд сайхан цэцэрлэгт хүрээлэнгээсээ ингээд орчин тойрноо талдаа тайвшраад суух зорилттой гинэ. За энэ тэгээд цэцэрлэгт хүрээлэн анх 1980 оны сүүлээс би болсон гэж үздэг юм байна. Тэгсэн ч гэсэндээ одоо Гиннесийн номонд болохоор саяхан бичигдсэн сарын өмнө бичигдээд ингээ албан ёсоор энэ бол дэлхийн хамгийн жижигхэн цэцэрлэгт хүрээлэн муу юм а гэд ингээд батлаад гаргачих гинэ. Батж байгаа хүмүүс нь инээгээд байгаа юм биш үү бас. Харин би бүр анх үзчихэд бүр инээд түрээд болтгоо. Тэгээ Нагайзуми хотын барилгын удирдлагын хилцээний багийн ахлагч Шүүзи Кояма гэж энэ хүн анх энэ санааг олж авсан юм байна л да. Тэгээд 1988 онд энэ хүн Америк нэгдсэн улсад юу яасан юм байна? Нөгөө аялаад явж исэн юм байна. Тэгээ ингээ аялаа явж байхдаа нэг цэцэрлэгт хүрээлэн олж харсан гинэ. Хүү эн чи ямар хөөрхий ингэнгүүтээ санаагаа олж аваад за би ерөөсө төрлөх нутагтаа очиод хамгийн жижигхэн хөөрхөн цэцэрлэгт хүрээлэн байгуулъя. Яагаад тэгэхээр энэ гол нь одоо авт зам те явган үний зам энтрээ ашиглаад тэгээ маш гоё оновчтой жижигхэн цэцэрлэгт хүрээлэн байгуулнаа гэсэн энэ санаагаа олж аваад ингээд нээсэн гинэ. Тэгээ Японы цэцэрлэгт хүрээлэнгээс өмнө нь болохоор энэс өмнө нэг жижигхэн цэцэрлэгт хүрээлэн байсан юм байна. Гэтэ энэс арай чүт том юм байна. Тэр нь болохоор Америк нэгдсэн улсын Орегон мужийн Портлендд байдаг Mill and Spark гэдэг нэртэй бас тэр чинь. Тийм нэртэй жижигхэн цэцэрлэгт хүрээлэн байд юм байна. Тэгээ тэрийг ингэж харчаад за ерөөсөө би нутагтаа очиод энийг байгуулна гэдэг ингээ байгуулсан гинэ. Тэгээ Америк нэгдсэн улсад амралтаараа ингэж явж байхдаа Орегон мужийн энэ Портленд дэх Mill and Spark гэдэг жижиг цэцэрлэгт хүрээлэнгийн эзэмшигчтэй нөөрөө очиж уулзаад ер нь ямар хөө санаа оноотой байх уу. За би бас нэг ийм хүрээлэн байгуулах гэсэн яах вэ хүүгээ яриад тэгээд нутагтаа ирээд энэ хүрээлэнгээ байгуулсан. За ингээд одоо энэ хотод ирсэн жуулчид яадгүй гэхээр Японы Нагайзуми хотод очиод хотын үзье, хүмүүстэй нуулзъя, амьдрал ах нь ямар байх вэ гэдгээсээ илүү ерөөсөө энэ цэцэрлэг түрээлэнд рүү очие. Очиод цэцэрлэг түрээлэнд жоохон амарч тухлыг тэгээд дээрээс нь зураг авахулдаг гинэ. Хүмүүс очиод цэцэрлэг түрээлэнд ингээ өөрийнхөө зургийг дарлаа. Амраад тий. Харин амраад гэдэг байна.
Тэгэхээр миний инээ төрөөд ерөөсө бодлохгүй. Айгу хөөхөө. Тэгээ одоо энэ хүрээлэнгээ улам цааш нь хөгжүүлнэ. Тэгээ талбайн хэмжээг нь бүр илүү наривчлалтай хэмжээд тэгээ ногоон байгууламжаа бас илүү бас яаж гоё байжуулах уу те. Тэгээ мэрэгжлийн маркшейдер одоо мэрэгжлийн хүмүүсийн урьж авчираад улам илүү баяжуулна гэсэн ийм санаа оноо байгаа юм. Миний тэр ойлгож байгаа харж байгаа мөн биз дээ те тэр хөөрхөн сандалтай доороо жоохон өвсдөд цэцэрлэг төрөл те. Энэ ахгүй юу? Уг нь манай цуслангийн хашаанд байсан шүү дээ юм цэцэрлэг төрөл. Хөөрхөн байгаа үстэй. Харин бүр ингээ өхөөрдмөр инээ төрөдөх ингээ харахаар. Тий харин би парк гэж шүү дээ. Гоо харин тий. Тэгээд үйлчлүүлэгч нар нь хүүхдүүд болж таарч шүү дээ. Тэгээ бүртгээд авцсан байна гэдэг чинь бас сонирхолтой байгаа даа байхгүй. Хүүхдээс гадна эн чинь тэгээ том хүмүүс бас ирнэ. Тэгээд зураг хүргээ авахуулаад. Гэхдээ их сонирл байна. Ямар ч байсан Япончууд ч өөрсдөө их сонин содын сэтгэхтэй сайн хүмүүс. Тэгээ ямар ч байсан энэ бол Америкийн нэгдсэн улсад байсан. Тэгвэл тэрнээс илүү жижигийг нь Япончууд хийлээ. Хийнгүүтээ тэргээ Гиннест бичүүлчихлээ. Тэгээ ингээд дэлхийн хамгийн жижигхэн цэцэрлэг төрөл Японы Нагайзуми хотод байдгийм байна. Инээж эхэлсэн угаасаа хөгжилтэй болох гол байсан юм байна л та. За баярлалаа. За зүгээрээ. За дараагийн гишүүн үгээ хэлэхүү. Дараагийн мэдээллийг Тэнгис хүргэнэ. Тэнгис маань өнөөдөр анализ хийж За байгаа. тэгвэл би миний бүр инээ төрөөд байсан юм а угаасаа. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө миний хүргэж байгаа мэдээлэл бас л дэлхийн хамгийн их үстэй хүнээр энтгэг хүү тодорлоо гэсэн мэдээлэл байна. Энэ бас үсрэхийг хамгийн их үсрэхэг хүнээр энтгэг хүү тодорсон. За тэгээд нүүрнийх нь 95% нь үсээр бүрхэгдсэн энтгэг хүү Гиннесийн дээд амжилтын номд дэлхийн хамгийн их үстэй хүн гэж бичигдэж чадсан. За энтхэгийн Indian Express агентлагийн мэдээлснээр энэ жил 18 настай Лалит Патидар гэдэг хүүгийн нүүр нь 1 см квадрат тутамдаа 201.72 ширхэг үсийн бүр ингэ нарийн тоолцсон ширхэг ийм үстэй гэдэг нь тогтоогдоод Гиннесийн дээд амжилтыг бүртгэх компани очоод хэмжилт хийж байгаа бичлэг зургууд одоо баталгаажуулаад ингээ гаргаад ирсэн байна. Бүр тогтоогдсон. Тэгэд энэ ямар учиртай юм гэсэн чинь дэлхийд маш ховор тохиолддог эмгэг гинэ. Чонын синдром гэж ийм синдромтой хүү юм байна. Тэгээд дундад зууны үеэс хойш дэлхийд ерөөсө 50 орчим тохиолдол бүртгэгдээд байгаа нь энэ гинэ. Тэгээд одоо энэ энтгэхүү Итали улсад амьдардаг байх нь байна. Телевизийн шоунд оролцож ярьж явцдаа өөрийнх нь ярьснаар мэдээлснээр бол анх дунд сургуульд ороход хүүхдүүд айж зогтдог байсан гэнэ. Тэгээ мэдээж ингээ гараад ирэхээр бүр үнэхээр зочмоор л юм байл л дээ. Айж зогтдог байжгаад өөрөө ингээд харилцаад яриад эхлэхээр ялгаагүй л гадна талдаа л нүүр нь ингээ битүү ус болохоос биш харахад энгийн хүүхд гэдгээ өөрөө ч мэдэрдэг байсан хүүхдүүд ч мэдэрдэг болоод одоо их илэгсэг зөөл айтайхан ханддаг болсон гинэ. Нэг баг зүүцсэн юм шиг л харагдаж байна тий. Гэхдээ юм харахад бас хэцүү байна. Гэхдээ бүр стилтэй байгаа үстэй. Тэр үсмэсээ ингээд урт ургуулад хажуу тийш нь ингээд саманж барьцсан. Тэр одоо Гиннесийн амжилтыг бүртгэх номонд тоолж авч байгаа үсийн. Тэгээд тэр духных нь хэсгээс хусаад авцсан чинь тэрийг ингээд ямар харагдаж гин гэж хараад ах шиг байгаа юм. Тэр нь анзаарагдаад. Тэгээд энэ их алдартай болж байгаа юм байна сүүлийн үед. Instagram хуудсанда 265 мянган дагагчтай. Бас YouTube-т 100 мянга гаруй дагагчтай болсон гин. Тэгээ өөрийн хүмүүс хүндэлж хүн гэж харьцдагт хамгийн их баярлдаг, сэтгэл хангалуун байдаг гэдгээ бас илэрхийлсэн гинэ. Тэгээд шоунд орсных нь дараа одоо ингээд олон нийтэд гараад ирэхээр хүмүүс нүүрнийхээ арьсыг хусчул ямар вэ гэж санал тавьсан байна л да. Тэгнэ. Хусаад ингээд нэг жоохон царайгаа гаргаад явбал ямар вэ гэсэн чи өөрөө би гадаад төрхөндөө дуртай. Одоо бусдаас ялгарч байгаа миний онцлогч байд юм уу те. Ингээд үсээ хусаагүй нүүрэн дээр үстэй хэвээрээ үлдсэн юм байна. Тийм те. Хайлвэн. Ингээ харахад нэр үнэхээр одоо энэ дөнгөж нялхвах үеийнх нь гэр бүлтэйгээ ээж автагаа өсөж байгаа үеийнх нь дүрс бичлэг бас байгаа. Тэрийг харахаар нэрэл ангийнхаа хүүхдүүдтэй хичээлээ хийгээ сууж байгаа хамт хөл бөмбөг тоглоод байж байгаа энэ төр нь ерөөс харахад өстэй боловч иви ингийн юм хүүхэд залуу байна дараа нь. Дэлхийд дээр ийм өстэй төрсэн хүмүүс байдгийн билээ л дээ. Тэгээд бас дээрэс нь бас нөгөө гар хөл нь ийм моджсон гэх юм уу арьсан гар хөл биш арьсан ийм модон юм шиг болж ингэж хоёр нэг тийм ийм сонин ийм одоо энийг өвчин гэх юм уу эсвэл юу гэх юм битгүй ийм генетикийн алдаа гэх юм уу тий ийм хүмүүс маш их байдгийн билээ. Гэхдээ энэ хүүхдийг бол би мэдж байгаагүй. Энэ бол сонирхол юм. Тэгээ 1 см квадрат талбайдаа 200 хэд гэсэн байлаа 270 хэд
Гэт бүр ингээ үсийн тоолцсон мэлээ. Тэгээд бүр тачирхаан болгож хусаж агаад нарийн тоолдог юм байна л да. Тэгээд мэдээж н Гиннесийн номонд ч бүх шаардлагуудыг хангаж ижил бичигдэж гарчлаа байгаа хэл та. Нүрэнд үстэй хүмүүс бол нөгөө нэг байдаг штэ тий. Байдаг. Гэхдээ энэ бол нөгөө үснийхээ ширхгийн тоогоор л бүр илүү гэдгээр Гиннесийн номонд орчлоо тийм ээ. Тэгээ энийг нөгөө хусах юм бол бүр илүү урган л та. Бүр шигүү урган тий. Дэлхий дээр энэ үстэй хүмүүс байдаг. Надаас авах. Санийх бол намайг бодох юм бол жоох илүү л үстэй. За жоохон ч бас юу юм бэ? Аги өөрийгөө цаашаа ингээ ургаа явуулахгүй мэцээ. Тэр жоох хэцүү. Грин чиг харагдаж шээ. Нэр тийм биш грин шиг тийм байна. Яг грин чиг. Би бас түрүүнээс хойш бодоод энэ юутай адилхан байна гэж бодоодсэн чи гринч нэрээ юм бэ. Тийм байна тий. Гэхдээ энэ өөрийнх нь амьдралын хэв маяг юмд нь их нөлөөлдөг байх л та өөрх юм та. Гэхдээ өөрөө энээсээ нэг санаа зовхгүй байна гэдэг чинь л өөрт нь амар юм те. Санаа зовоод байвал хэцүү. Энэ өвөрмөц байгаа байдлаа даваа тол болоод ашиглацсан. Одоо тэгээд өөрийнхөө YouTube сувагд, Instagramд ингээл бичлэгээ хийд юм уу яад ингээ шинэ контент хийд юм уу юу гэдэг. Энэгээр ингээ гараад ирсэн байна гэдэг чинь. Тэгээд эн чинь одоо яах аргагүй төрөлхийн ийм синдром та хүнийг одоо яах вэ? Чонын синдром гэж нэрлэдэг. Маш ховор тохиолддог. Тэгээд гэр бүлийнхэн тэгээ ахуулсан зургууд нь бас байсан. Гэтэл гэрийнхэн зүг зүгээр. Гэтэл дундаас нь өөрөө ийм. Тэгээ би юу гэж бодсон бэ гэхэлэр хэрвээ хүнтэй гэрлээд хүүхэд гарвал хүүхдэд нь энэ чонын синдром удамших болов яах бол гэд үргэлжлүүлээ бодож үтсэн. Тэгэд гэр бүлийнх нь ах トゥ усан тийм биш байхад энэ хүн юм байна гэдэг чинь хүүхэд нь энгийн төрөх магадaltaй юм уу да гэж бас бодсон. Хүний өмнөөс шалтгаан байна те. Шалтгаан нэг сонин санагдаж байна л да. Удам биш. Тий. За баярлалаа. Дараагийн мэдээлэл маань болохоор одоо Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп миний мэдээлэл одоо явах гэж байна. Дональд Трамп саяхан Америк нэгдсэн улсыг угаасаа үеийн үед хүчрхэг болгохыг хүсдэг эрхэмжтэй. Тэгээ энэ удаад бол ийм өвчлөлгүй Америкийг бий болгохыг одоо үүрэг авсан 100 хоног гэд манайхтай бас адилхан байдаг юм биш. 100 хоногийнхоо хугацаанд бүх одоо багийнхандаа буюу сайд нартай үүрэг болгосон юм байна. Тэр дундаа эрүүл мэндийн сайдтай болохоор агуу эрүүл Америкийг бүтээхийн тулд аутизм гэдэг зүйлийн тоог бууруулахыг илүү судалгаагаа ахиулахыг үүрэгдсэн юм байна. Тэгээ энэ талаарх мэдээлэл миний зүгээр анхаарлыг их татсан. Тэгээд Америк нэгдсэн улсад аутизмтай хүүхдийн тоо жил ирэх тусам өсөж байгаа юм байна. Тэгэхээр манад ямар байдгийг бэ гэдгийг би харьцуулаад зүгээр жоохон судалсан байхгүй. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бол аутизмтай хүүхдүүдийн тоо өсөд байгаа шалтгааныг тогтоохыг шинээр томилогдсон эрүүл мэндийн сайдтай бол даалгасан юм байна. Өмнө нь бол 10,000 хүүхэд тутамд нэг хүүхэд төрдөг байсан юм байна. Одоо болохоор 36 хүүхэд тутамд нэг байгаа юм байна. Тэгэхээр энэ бол нэг юм үнэхээр одоо би бол энэ үнэхээр одоо пэх ямар амар юм бэ гэж бодсон. 10,000 байсан бол одоо 36-ад нэг ямар амар огцом. Тэгэхээр энэ зөвхөн Америк нэгдсэн улсын асуудал биш юм байна. Энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага 3 жилийн өмнөөс одоо тун удахгүй аутизмтай хүүхдүүдийн одоо ийм одоо юу гэдгийг 4 сарын 2-нд одоо энэ өдөр нь болт юм байна л да. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 3-4 жилийн өмнө бол дэлхийн нийтээр аутизмтай хүүхдүүдийн тоо жил ирэх тусам өсөж байгаа юм байна. За тэгээд ийм аюул нүүрлэлцэн учраас Дональд Трамп шинэ ийм одоо үүрэг даалгаврыг эрүүл мэндийн сайдтай бол өгсөн юм байна. Тэгээд өөрөөр хэлэхдээ болохоор бодоод үзээч энэ бол итгэхийн аргагүй тоо. За үүнд нэг шалтгаан байна. Үүнийг нь олё гэсэн одоо ийм зүйлийг бол онцолж хэлсэн юм байна. За тэгвэл манад болохоор сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс гадна бусад эмнэлгийн дата мэдээллээс нь харах юм бол 2020 онд 415 байсан юм байна. Ийм хүүхдүүдийн тоо. Гэхдээ яг нарийн тогтоож чаддгүй юм байна. Манай Монгол улс битэл дэлхий. За 20 онд бол манай 415 байгаад тэгээд дараа жил нь 576, тэгээд 1475, тэгээд 1980 одоо бол 2000 давцсан байгаа юм байна. Инхээр бас нөгөө нэг дэлхийтэй адилхан маш хурдцтай манад ийм хүүхдүүд. Гэтэ энэ өвчин биш, эмгэг гэж явдаг юм байлээ. Тэгэхээр ийм эмгэгтэй хүүхэд одоо олноор ингээ төрөөд байгаа юм байна л да. Тэгээ үүний шалтгааныг Монгол улс биш дэлхийн нийт олж чадахгүй. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас аутизмтай хүүхдүүд яагаад ингэж их төрөөд байгаа юм бэ гэдгийг одоо 3-4 жилийн хугацаанд эрчимтэйгээр ингээд судалгаа явуулаад байна. Гэхдээ шалтгааныг нь олохгүй байгаа юм байна. Энэ хамгийн амар зүйл нь бол шалтгаан байгаа юм бил. Тэгээд 20 онд 21 онд одоо төрсэн хүүхдүүд гэдэг чинь эргчил одоо ингээд 20 онд төрсэн аутизмтай хүүхдүүд нэгдүгээр ангид ороод эхэлнэ. Тэгээ 2021 22 оных нь ингээд эргчил тэрний дараа жил бүгд одоо ерөнхий боловсролын сургуульд орно. Тэнгүүд хууль дүрмдээ болохоор
бүх хүүхдийг нөгөө эрэгтэйгш сургалтын байгууллагад хамруулах ёстой гэж дүрм журам гарсан ч гэсэн яг бодит байдал дээр одоо аутизмтай хүүхдүүдийн эцэг эхчүүдийн одоо зөндөөл ярилцлага нэвтрүүлэг байд юм байлээ л дээ. Чаддгүй гинэ. Энэ бас хоёр талтай л баг. Ягаад гэхээр нэг ангид 45-50 хүүхэд байгаа учраас нөгөө нэг багш маань 1000 хайраар ингээд үнэхээр сэтгэлтэй байсан ч гэсэн дийлдэхгүй гинэ. Тэгэхээр энэ асар бас хэцүү юм байна. За тэгээд тоон баримтуудаас нь гэх юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр бол 1000 хүүхэд дутмын нэг нь ийм эмгэгтэй төрж байна гэсэн бол энэ жил Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа байна. 1000 хүүхэд дутамд нэг байсан бол 80 хүүхэд дутамд нэг болцсон юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ жилийн судалгаагаар 81, 1000-д нэг байсан одоо 81. Тэгэхээр энэ цар тахал шиг ийм сонин энэ зүйл болоод байгаа юм байна штэ гэдгийг би мэддггүй байжгаад энэ мэдээг харчаад ингээд багахан судлаад үзэхэд би юу ч мэддггүй байсан байгаа. Ямар амар болцсон юм бэ те. Тэгээ энэ эргэн тойронгуу одоо ийм хүүхдүүд төрж штэ 36-д 1 гэдэг чинь одоо мэдхгүй манад их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд ямар судалгаа байдгийг энэ жил их тусам ийм хүүхдүүд нэмэгдэж байгаа юм байна. Ер нь их хүүхдийн эрүүл мэндийн төвөөсөө илүү нөгөө сэтгэц мэдээ сэмүүтэд байдаг юм байна. Тий очиж албан ёсоор онцлуулд юм байлээ. Тэгэж онцлуулчаад тэгээд цаашаагаа дараагийн тэр чин дотроо нөгөө оншууд нь KF юу ч үлээ нэг ийм тоогоор ингээ онцлоод айгүй олон онцнуудтай юм байна. Хөнгөн хэлбэрийн, хүнд хэлбэрийн давтагдсан үйл хийдэг. 3 төрлийн аутизм юу байдаг юм бэлээ. За үүнийг одоо тун удахгүй хэлээд өгье те. За эцэг эхчүүд нь болохоор хувийн байгууллагуудад одоо ихэнх үйлчилгээг хувийн байгууллагууд л үзүүлдэг юм байна. Гэхдээ одоо жишээ нь энэ зан үйл заслын эмчилгээ нэхэд сарын 2-оос 3 сая төгрөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр эцэг эхчүүдэд бол маш хэцүү юм бэлээ. Тэгээд түрүүн хэлсэн 2023 оны 1 сараас эхлэн одоо энэ сайжруул шинээр бүртгэж эхэлсэн гэдэг. Энэ нь болохоор юу юм бэ гэхээр 2023 он хүртэл манад аутизм болон Дауны синдром гэдэг одоо энэ хоёр эмгэгийг нарийн ангилж тоог нь гаргадаггүй байсан байна. 23 он хүртэл шүү дээ. Тэгэхээр 2 жилийн өмнө. Тийм. Тэгээд 23 оноос эхлүүлээд энэ хоёрыг тусад нь заагалж ялгаад статистикийн хороон дээр тоог нь албан ёсоор бүртгэлжүүлж эхэлсэн байдаг юм байна. Саяхан шахуул ийм одоо үйл ажиллагаа хийжсэн байгаа байхгүй. Тэгээд нөгөө нарийн судалгаа байхгүй учраас одоо Монгол улсын судалгаа шүү. Сургууль цэцэрлэг бүрд дор хаяж нэг сургууль нэг цэцэрлэгт 2-оос 6 аутизмтай хүүхэд байна гэсэн ийм таамаг бол үгүй таамаг яг үндсэн бүр тоо биш юм билээ. 2-оос 6 хүүхэд байна. Ерөнхий боловсролын сургууль болгонд 2-оос 6, цэцэрлэг болгонд 2-оос 6 ийм хүүхдүүд одоо байна гэж. Тэгэхээр энэ бол ийм аюулын харанга дэлцсэн л ийм зүйл юм бэл. Маш мэдрэг нэг дассан зүйлээсээ гарахыг хүсдэг. Нэг дурлсан зүйлээ гүнзгий судалдаг, гүнзгий түндээ дурладаг. Тийм учраас нөгөө орчин нөхцөлийг нь өөрчлөлтөө маш болгоомжтой хандах ёстой байдаг гинэ. Одоо нөгөө Forest Camp одоо аутизмтай хүмүүний төлөөллийн кино гэж үздэг. Одоо ингээл Google эдэг гэдэг чинь нэг дурлсан юмдаа ингээл эргэлт буцалтгүй орчиж байгаа. Тэгээд цонхоор хараа суусан бол ерөөсөө өглөөнөөс орой болтол хараа суудаг гэж байгаа. Аутизмтай алдартнууд байдаг. Тийм байдаг юм. Одоо би тэрийг нөгөө жишээ нь дурдах гэж байгаа шүү. Яг тэр байдаг юм билээ. Тэгээд саяхны нэг Японы энэ Яманашигийн их сургууль байна. Үүнээс нэг судалгаа явуулсан юм байна. Энэ болохоор 2-оос 5 насны хүүхдүүдийн дэлгэцийн хамаарал 2-оос 3 цагаас ингээ их байх юм бол аутизмтай болох магадлал өндөр байна гэсэн ийм шинж тэмдэг ийм судалгаа гарсан юм байна. Тэгэхээр дэлгэцийн хамаарлаас бага байх хэрэгтэй юм байна. Нөгөө тал дээрээ болохоор өдөрт 2-оос 5 насны хүүхэдтэй маш их ийм дэлгэцийн хамааралтай байгаад бүр салахгүй ийм одоо үйлдэл үзүүлээд байгаа бол энэ магадгүй аутизмын шинж байж магадгүй шүү гэж бас нөгөө талаас нь үзсэн юм байл. За анх энэ аутизмыг 1943 онд Австри Германы эмч Лео Канер гэдэг хүн дэлхийн яг дайны үеэр тодорхойлж гаргаж ирж ирсэн юм байна. Тэгээд шалтгааныг нь бол одоо хэр олоогүй байгаа. Тэгээд шалтгаан тодорхой бус учраас нөгөө эмчлэх болоод эдгэх засах хэвийн болгох гэсэн зүйл байхгүй байгаа. Дахиад шалтгаан байхгүй учраас эмчилгээ байхгүй юм байна л да. Зүгээр засал явагддаг юм байна. Тийм. Тэгээд дотроо болохоор сонгодог өндөр чадвар сонгодог аутизм өндөр чадвартай. Тэгээд Asperger гэдэг ийм 3 төрөлтэй байдаг юм байна. Тэгээд яг энэ алдартнуудаас нь бол хамгийн сүүлд саяхан нөгөө Tesla компани босс ч юм лээ. Elon Musk болохоор нөгөө Saturday Night гэдэг нэг юм Америкийн том шоу байдаг шүү дээ. Оройны лайв шоу. Тэрнгүүр өөрийгөө болохоор одоо энэ Asperger-ийн хам шинжтэй гэдгээ шууд өөрөө давхар нөгөө туслах хөтлөгч хийжсэн шоу юм байна. Тэрнгүүр нөгөө нэг өөрийгөө бүр ил задгаа зарласан юм байна. Хамгийн сүүлийн зарласан алдартан гэх юм бол Elon Musk байдаг. Тэгээ энэ Asperger-ийн хам шинж нь болохоор энэ өөрөө
аутизмынхаа нэг төрөл зүйлд нь бас орчт юм. Тэгээ алдартнууд гэх юм бол Никола Тесла байна. Нэрт сууд зохион бүтээгч. Яадаг байсан гэхээр Никола Тесла болохоор олон төрлийн өвчнөөр шаналдаг байсан гинэ. Тэгээ гэрэл дуу чимээнд ийм туйлын мэдрэмтгий хүн байсан юм байна. Тэгээ өөрийгөө ингэж тусгаарладаг. Тэгээ 3-ын тоог маш их шүтцэн байсан хүн гинэ. Нөгөө нэг юмдаа гүнзгий дуртай. Тэгээ энэ шинж чанараас нь одоо дүгнээд судлаачид Никола Тесла те аутизмтай байжээ гэсэн ийм зүйлийг бол ярьсан юм байна. Тэгээ дараагийнх нь болохоор Моцартыг бас аутизмтай гэдэг юм байна. Ягаад тэгэхээр чанга дуу чимээнд маш мэдрэмтгий хүүхэд байсан гэж. Тэгээд нийгмийн амьдралаас өөрийгөө маш тусгаарладаг ийм шин чанартай байсан учраас бас аутизмтай байж магадгүй гэсэн таамаглал дэвшүүлээ яваад байгаа юм бил. Дараагийнх нь Альберт Эйнштейн. Эйнштейн болохоор одоо насанд хүрсэн хойноч гэсэн нийгэмшиж чадаагүй гэдэг бас олонний дунд орох айдас эмгэгтэй хүн байсан юм байна. Тэгээ хүүхэд байхасаа болохоор хэл ярианы хоцрогдолтой байсан гэж. Тэгээ хожим нь болохоор энэ эколалия буюу өгүүлбэр давтаж хэлэх юм зуршилтай байсан юм байна Эйнштейн. Нэг өгүүлбэрээ давтаал хэлээд байдаг. Хүн ойлгочиход байгаа чинь. Тэгэхээр энэ нь өөрөө бас нэг аутизмын шинж чанарт ордог юм байна л. За тэгээ Элон Маск бол саяхан хэлсэн. Тэгээ жил бүрийн 4 сарын 2-нд буюу тун удахгүй одоо энэ аутизмыг таниулах дэлхийн өдөр одоо хэдхэн хоногийн дараа бас болох гэж байна. За тэгээ ач холбогдол нь гэх юм бол ийм бид хүүхэд багчуудаа ийм зүйлсийг одоо ярьж хэлж ойлгуулах ёстой ийм цаг үе ирчихжээ. Ягаад гэвэл жил ирэх тусам ийм хүүхдүүд олон болж байгаа учраас нэг хүүхдэл болсон хойно нэгнийгээ гомдоох одоо сэтгэл санааны тийм ээ шарах хөөх учраас ялгаатай байдлыг анзаарч штэ. Тэгээ анзаардаг. Тэгэхээр нөгөө бидний хүүхдүүдтэй айлуулах энэ талынхын зөв мэдээллийг өгч одоо байх ёстой ийм цаг үе иржээ гэж би бас ойлгосон. Эмгэг өвчин биш. Өвчин эмгэг гэж явдаг юм байлээ. Тэгээ би болохоор нөгөө энэ мэдээллийг бэлдэж байхдаа ингэж бодсон юм. Энэ аутизм бол өвчин биш эмгэг гэж явах ёстой. Тэгээд мэдээж нэг аутизмтай хүүхдүүдтэй эцэг эхчүүд бол жирийн биднийг бол илүү их ачаа үрж байгаа баг. Гэхдээ магадгүй таны хүүхдэд өгсөн бурхны асар гоё том бэлэг байж бас нөгөө талаараа мэдх юм шүү те. Нэг зүйлд нь хөгжүүлэх юм бол түүндээ маш гүнзгий дурладаг, маш сэтгэн бодох чадвар өндөртэй гэж. Тэгэхээр нөгөө талаас нь бодоод үзэх юм бол магадгүй таны хүүхэд бурхнаас илгээсэн маш гоё бэлэгтэй хүүхэд бас байж мэдхийн. Тэгээд нөгөө талаас нь би ямар үгээр одоо өнөөдрийнхөө поохыг өндөрлөх гэж байгаа вэ гэхээр нөгөө энэ цаг үед хүнийг одоо байгаагаар нь хүлээж авах гэдэг энэ цагийн хамгийн том чадваруудын нэг болсон байна гэдэг ийм үг бол байлээ. Тэгээд хүнийг яг байгаагаар нь хүлээж авах чинь энэ зуны хамгийн том чадваруудын нэг шүү. Тийм учраас одоо бүхэн хайрлагдах ёстой шүү гэдгийг хэлмээр байна. Энэ аутизмтай хүүхдүүдийн ээж аав нарын нэгдсэн группуд байт юм бэлээ. Тэгээд тэндээс ингээл ороод ингээл үзэхэд аав ээж нар хүүхдүүдийг аав ээж нар маш их ачааллыг үрдэг юм бэлээ л дээ. Тэгээд энэ хүүхдүүд чинь зүгээр өвчтэй бишээ, зүгээр л эмгэгтэй л. Тэгэл бусдтай ижилхэн хүүхдүүдээ. За тэгээд тэр шалтгаан нь болохоор их ингээл тоглоомоор одоо жишээ нь шүү дээ тий. Нэг тоглоомыг ингээд хүүхдүүд чинь янз янзаар ингээл тоглоол сэтгэл ингээл тоглодог байхад зөвхөн юм хумыг дээр нь ингээ өргөх ч юм уу. Эсвэл нэг доороо эргэлдээд байх ч юм уу тий. Ийм үйлдэлүүдийг гаргадаг юм билээ. Тэгээд нөгөө сүүлийн үед одоо нийгэмд одоо яг энэ нийгэмд ээж аав нар хүүхдүүдээ ингээд жоохон одоо бага насны хүүхдээ ээж аав нар жоохон ингээд ондоо үйлдэлгээл нөгөө хилд орохгүй ингээд удаад ирэхэл яана энэ санаа зовоол тийш байгаа гэл ингээд болсон байна. Сэжгэлдэг боддог. Тэгдэг болсон байна. Түүнээс нэг хэдэн жилийн өмнө 90-д онд ч юм уу тий 2000 оны ихэр бол энийг нэг тэгж сонсож байгааг би л мэддгүй байсан. Тий орой л хилд орсон юм аа гэж явж идэг. 7 настай 8 настай хилд орсон гэж сонсогддог шүү. Тий. Тэр чинь бас одооний хүүхдүүд дээр нэг ялгах шинж тэмдэг нь англиар ярьж хилд ороод идэг шүү дээ. Энэ одоо үзэж байгаа харж байгаа юмтай холбоотой боловч нөгөө талаасаа аутизмтай байх өндөр магадлалтай англиар хилд ордог. Тэгээд энэ дадал заслын эмчилгээнүүд байгаад байгаа шүү дээ. Онцлуулах нь чухал. Эцэг эхчүүд өөрсдөө хүүхдээ аутизмтай гэж хүлээн зөвшөөрсөн тохиолдолд л тэр газар эмчилгээ хийж одоо хамрагдана уу гэхээс биш танаа хүүхэд аутизмтай гэж авч очивол эмчилгээ хийх боломж байдгүй юм байна л да. Тийм болохоор онцлуулад хүлээн зөвшөөрөөд тий над чи их тэр чухал гэж. Ээж аав нар хүлээн зөвшөөрдөг гинэ. Хүүхдээ. Манай хүүхдээ биш. Ийм арайчдаа ийм хүн байдаг гэдэг. Үнэнтэй хүлээн зөвшөөрөхгүй ингээд яваад идэх гинэ. Тэгээд нэг ингээд цаг алдах тусам
хүүхэд нөгөө эн чин ингээд хичээл заагаад мэрэгжлийн хүмүүсээр ингээд хичээл залгуулаа явахаар сайжирд юм байна. Тэгтэл тэрийг ингээ оройтуулах тусам хүүхэд нөгөө сургуульд ороод цаашаа том нийгэмд ороод ирэх тусмал хэцүүдэд байдаг. Тийм учраас аль болох 2 юм уу 3 наснаас нь тэр хүүхдээ хэрвээ таны хүүхэд аутизмтай байгааг мэрэгжлийн хүн гаргаад ирэх юм бол шууд ажиллаад эхлэх хэрэгтэй юм байлээ. Даанч одоо яг бодит амьдрал дээр ээж нь ингээд санаа зовоол аав нь болохоор хүлээн зөвшөөрөхгүй тий манай хүүхд тийм биш. Миний хүүхдийг чи юу гэж хэлээд байгаа юм те. Тийм хүүхд биш чи одоо яагаад байгаа юм гэл ингэж хүлээж авд юм байна л та. Тэгэл нөгөө гэр бүлд нөгөө зөрчилдөө үүсэл. Тэгээд иймэрхүү юмнуудыг би нилээд тэгж уншиж байсан. Тэгэхээр ер нь аль болох одоо биднийг үзэж байгаа хэрвээ ийм байж магадгүй гэж бодоод дотроо тэгж бас эмзэглээд байгаа бол очиод мэрэгжлийн хүнд нь үзүүлэх хэрэгтэй юм байлээ. Тэгэл эртхэн шиг онцлуулаад явцсан дээр юм билээ шүү. Тийм шүү дээ. Тийм учраас бүх хүүхэд хайрлагдах хэрэгтэй. Тэгээ нөгөө түрүүн хийсүүгээ дахиад хэлмээр байна. Магадгүй таны одоо хүүхд чинь бурхнаас өгсөн хамгийн том бэлэг чинь билүү. Угаасаа бүх хүүхд бэлэг. Гэтэ аутизмтай хүүхд үнэхээр нүр тулж чадахгүй байгаа бол дэлхийн нийтэд ийм одоо өвчин биш. Одоо ийм эмгэгтэй мөртлөө маш гайхалтай амжилтанд хүрсэн хүмүүс зөндөө байна. Гол нь үүнийг нь баг дээр нь оншилж, хөгжүүлж одоо юу гэдгийг засал гэж ярих юм байл л дэмчилгээ биш те засал хийх ёстой юм байлээ. Би тэгээ агийг яг энийг хэлсэнд нь баярлаад байгаа байхгүй. Ягаад тэгэхээр энэ чинь хэр аргатай ингээ хүмүүс яг энэ ийм гэж ярьдгүй л байхгүй юу та. Тэгээ ингээ яриад байхгүй. Гэхдээ бид нар өнөөдөр пөөхөөрөө ингэж яг нөгөө 4 сарын 2-нд те 4 сарын 2-нд аутизмыг одоо таниулах дэлхийн өдрөл юм байна те. Энэ ч ойрт чинь тэгээ өнөөдөр хэлж байгаад бол татай л байна. Гэхдээ тэр мянгаар хэмжигдэж байгаа 100-аас доош орж ирсэн гэдэг нь ямар амар юм бэ те. Би зүгээр Дональд Трампыг Америк нэгдсэн улсад нөгөө тоон баримтаа гаргаж ирж хагаад саяхан штэ 3-4 хоногийн өмнө эрүүл мэндийн сайдаа тийм үүрэг даалгавар өгөхөөр нь Америк бол энэ дэлхий дээр л байгаа орн штэ тийм. Тэгэхээр энэ тэр чигтэл дэлхийд л нүрэлж байгаа асуудал юм болов гэд. Тэгээ Монголд нөгөө буцаал манай Монголд гэдэг өгсөж чинь манай Монгол ялгаагүй амар тоо гарч ирж байгаа. Тэгээ би энэ тэрийг нь харчаад үнэхээр нэрээ пөөхтэй бисна яана энэ ямар амар юм бэ л гэж бодсон. Тэгвэл бид нар хамтдаа л хичээх ёстой. Яг тэр чинь нөгөө бид нөгөө бүгдээрээ нийгэмд л ингэж амьдарч байгаа. Нэг нь нөгөөөөс хамааралтай амьдарч байгаа учраас хүүхд багчуудтай үүнийг таниулаарай. Тэгээ эцэг эхчүүд маань өөрсдөө бас маш сайн зааж сургаарай. Тэгээ хамгийн гол нь нөгөө орчинд нь байгаа бусд бид нар ойлгох хэрэгтэй юм байлээ шүү. Дэлгүүр дотор нэг хүүхэд тэрийг татаж нөгөө яаж савж унаал ингээл тийшлээд уйлж яхад энэ амар хүмүүжлэхгүй хүүхдүүд гэхээсээ илүү maybe тийм байж магадгүй юм байна. Ямар хөөрхий ингээд нөгөө ойлгож хүлээж аваад ээж аавд нь ч тэр хүүхдэд ч тэр тэгэд хүлээгээд авах юм бол алинд нь нэмэртэй байхгүй юу. Тэгэхээр бусад орчинд байгаа хүмүүс аутизм гэдэг зүйлийн талаар тодорхой хэмжээний ойлгох авчаарай тий. Тэгвэл бусдад харьцахад бас төхөм. За тий. За ингээд өнөөдрийнхөө пөөхийг одоо энэ мэдээгээр өндөрлөө тийм ээ хамтдаа хинээж эхлээд юм бодоол дууссан. Энийгэл тэгээд юм бодоол бодогдуулсан болоо гэж бодож байна. Бид нар ч нөгөө бас сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа хүмүүс учраас ингээд өнөөдрийн пөөх нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Хамтдаа байсан нийт сонсогч үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Хөгтөнгөр радио 82.9 гэдгийг та бүхэндээ дахин хэлмээр байна. Өнөөдрийн пөөхийн эфирс найруулагчаар Бямбадэгийн хөтлөгчөөр Туул Эма Тэнгис Агнара баялаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай. Хөгтөнгөр радио сонин содон мэдээллүүдийг хачинжигтэй үйл явдлуудыг шинэн нээлтүүдийг дизайн маркетингийн хүртэл 82.9 шинэ санаануудыг Хөгтөнгөр радио тодорхойлж 82.9